За сайн уу та. Оо за манай гişүүд та юу вэ? За. Сайн хамстаа та. За мөрөн дөрж гişүү сайн уу? Тий. За. Дараа юу гişүү сайн уу? За. Хитэ хуйл батлахаар хэвээ урч нь яг очижсэн чи яг толгороо орж ирлээ. За төвшөлт чи одоо хуйл мөн авах гэж болд тий гэж одоо бас жоохон бас жаахан болсон. Ямарад биш тий. Тий. Тасан ч. Төрсөн өдрөө маргааш амардаг хуйл батлаа. What? Юу хуцаад байгаа юм чи чинь? Төрсөн өдрийн дараа амардаг хуйл гэж хэн болонд их юм? Гүй ээ дараа та бодлоо. Та чи өөр дөрөв бод. Төрсөн өдрөө ингээл таа. Яаж болж байгаа бол маргааш нь сайхан амраа гэж хэл. Ажилтаа ингээл нэг юм нэг сонин цараатай ингээл очдог өстэй. Тэ чи уур сайхан амарч ил та. Хоёр. Бас залуу юм шүү. Зүг чи зүг зүг. За чи. Зүг байж болохгүй. Төрсөн өдрийн маргааш нь сайхан амархан юм шүү. Чи дүр дараагийнхаа төрсөн өдөр нөгөө юун дээр очоод хэд хэдэн савтар нэмчих заяа юу? Тийш үү? Тийш үү? Амарч таадаг юм байна. Сэрэг байгаас та дараа. Сэрэг байгаас. За за за. За өөр ямар хөл батлах вэ хинэ? Гүй энэ яг бай. Дараа ахаад нэг хөл. За. Яг ингээ орой ингээл унтаж мундах гал эсвэл ингээл өдөр ингээл сайхан гэрте амар гэж л гадаа хөөх төш шуугалтаа тоглоод. Бас ингээл хоорондоо ингээл толгоол бөмбөм. Чилхэд хүмүүд гэрте болоо цагнал дуудлаа та чи. Гүй ээ. Тэр чинь манай хүмүүд ш. Зөндөө өдөр байрны хүмүүд тоглоод байгаа хөөх. Тэр чинь оо тэр одоо тэр саксны шийдэнд гэрцэг наваач. Тэвэ сайхан ямарч амирч юм уу сайхан өдрөө сайхан амраад оройн сайхан унтаал те. Тэгээ. Одоо зинт ингэ заяа. Тэр дараа сар хүүрүүд гэдэг гадаагаа дүндүү шиг тулаад байгаа. Тэр болт шийдэнд гэрцэг наваад хуулаад муулаад аваад маваад ингэ тэр ингээд тэр нэг бүтэн ингээд устдаг заяа. Тэгээ. Нэг ойлгох нөгөө тэр юм ягаад юм бол дүүч мүүч нөгөө. Тий. Байж байж байгаа тавцаа юу. Тий. Тэгээ тэгээд дээрэс нь гой тэтэр юм уу. Гой хэрсэ. Гой чи байж байгаа. Төрчлөө хуулаар хүүхдүүд Тооч тэг танц хаймтай. Тий, эцэг чинь дуудаж байгаа цагаан дуудаж байгаа. Тий. Нөгөө хин генерал дөрөв орж ирээд дайшаа орж ирэх юм бүү. Тийш тээ. Тийш тээ. Тахад буулаа. Тийш тээ. Тэгээд тоглохгүй хулгайч үүг ерөөсөд сагсаг болох тоглохгүй. Тий. За. Бас нэг юм байна. Та ямар олон дуртай вэ? Цөө бай. 7 оногт нэг удаа цөө идэх бол батлач. Тэхүү. Тий. Тэгэл тэг чи хуйлгүй болохоо чи цараас юм чи цөө идэхгүй юм шүү дээ. Тийш тээ. 7 оногт нэг удаа те 5 дугаар ч юм уу. Тэ эсвэл хасааных нэг клубэр бантын хийсэн чат. За яа гэсэн чат. Түлж. За гадаг бүлэнц. Цоовингийн баяр гэдэг хуйл болох. Тийм. Долооногт нэг удаа. Тийм. Дээр нь бүр бүгдээ тэр нь юу намраасан чат юу юм. Сайхан цоовингийн баяраар сайхан бүгд төр цоовин ай дайл амраад сайхан. Тийм ээ. Тэ амарч дөхөө. Дага надад нэг. За. За яасан юм гĩш юу? Тэр чи амар хэрэгцээгүй юм яриад байгаа санагдах юм. Жохон арт өмнөд ойрхон амьдралд нь хэрэгтэй хуйл батламаар байна. Ийм Юу галзан болсон хүүхдийн тоглох эрхийг асахгүй энэ сонио амьдрал гоо чи одоо юу яриад байгаа чи одоо дараа одоо гiş одоо дарга нь одоо энэ ч одоо ус одоо өчтөн одоо жоохноос л одоо энэ дараа гэж одоо одоо чи тийм шүү дээ маа одоо чиний өөдөөс одоо ингэж одоо юу яриад байгаа юм би энэ харин тий чи бие даргатай юу хуцаа солиороод байгаа юм чи а чи одоо өчтөн амьдрал дөрхөн одоо юу л одоо хуйл баталцаа бодд чи өдөр чи тийм шүү дээ би төрж ингэж 76 бол тийм шүү дээ сайн баталлаа шүү дээ тийм шүү дээ Чи ч одоо юу солир? Энийг дараа юу нэний юм? За чи наа гэсэн чи нөгөө имптэ код байгаа чи түр гарч ий заяа. Тусдаа гарч ий. Гарч ий. Гарч ий. Чи юу вэ? Юу вэ? Чи гарга. Чи гарлаа чи. Одоо дараа юм өлдөөд ах чи хуцаа солироод дараа. Хин цувингийн хуйл батлын матлын гэж хэлий батлаа юм гэсэн тий биз дээ. Усаа тийм хай ойлаа тий байх шүү дээ. Дараа. Тэгээ одоо ийм хоёрын хооронд ийм нэг хийхтэй иймэрх юмнууд байж байгаа. Юу н гай болно. Аа болно. Усаа ирчүүд ярээ заяа. Юу гэх нөгөө Олт усны хажуунаас гарч ирсэн та мэдгүй юм тийм юм байх. Дандаа ирчүү дээрээ заа. Ирчүү дээрээ. Юу? Халам дээр сав. Тэгээд дээрэс нь 76 гэж арай ихтэй. Бидэрт ногдох мөнгө арай багасаад байна. Тэгэхээр 76-аа болоо бүр 7 болох чи. 7 ихтэй. Яа, 7 бурхан харуудаггүй энэ төргээд үг байдаг шүү дараа. Сайн яриад нөгөө энэ гişүм штэ. Тэг гişүм. Дэр сухууд хэмлэх юм лээ. Дараа батарч юм. Чи тэр хатаа манай нутгийн нэг морь яа гэх хойлонд нэг сайн нэг наадмар нэг ганц нэг 200 лаанд өгсөн шүү дээ чи минь таньдаг басна оо тэр дүр орж ирэх бас хөр хөрх юм бас гээд юм яриад байгаагүй тэргээ авчаад идэвлээ гоо 8 оддоор явчихдаг юм бий тэгэл та чи нөгөөдөө сайхан батчихдаг юм тэгэл та гэдэг үү тэгтэй за зөв өнөөдрийн урал их сайхан боллоо тэмдэглэх үү тэмдэглэх гэж нэг ихтэй телевизэд дуудаж ирээ сайхан за тий зөв батлаа гэж сайхан арай арай гоё эдгээр нөгөө гацаа за тий За. Чи үсэг ирээдүйтэй гişü шүү чи. Дараа нь жамаг юу харж байгаа шүү. За бай. За өнөөдөр би арт өмнөө бодож хуйл батллаа. Газар өчрөхгүй байна л.
Хэрвээ тэнд манай TV Top-ийн бичлэг гоё санагддаг бол манай YouTube хуудас руу ороод ингээд subscribe дараад өгөөрэй. Танд баярлалаа. Болж гинөө.